Монголын теологийн өргөтгсөн сургууль нь цаашид хийх төлөвлөхөр олон асуудыг бас төлөвлөж байна. Бид өнгөрсөн хугацаанд одоо Монгол цуглааны хэрэгцээ шаардлагыг нийцүүлсэн ном сурах бичгүүд хөтөлбөрүүдийг боловсруулж ирсэн байгаа. Үүнд үйлчлэгч нарыг бэлтгэх Христ жүйлчлэлийн сертификат олох хөтөлбөрийг бид нар амжилттай одоо бэлтгэж 2009 онд Азийн теологийн холбоогоор магадлан идэвхжүүлсэн энэ хөтөлбөрийг одоо сүм цуглаанууд дээр хөдөө орон нутгийн сүм цуглаанууд одоо хэрэгжүүлж байна. Бид нар цаашдаа одоо сүм цуглааны хэрэгцээ шаардлагаж үндэслэж нийт итгэгч гишүүдийг одоо боловсруулах христийн дагалдагч болох зорилготойгоор шинэ хөтөлбөрүүдийг бид нар боловсруулах шаардлагатай байгаа. Боловсруулахаар төлөвлөж байна. Тэгээ энэ хүү одоо хэрэгцээ шаардлагад тийм ээ ном сурах бичгийг орчуулагч нар мөнгө санхүүгийн хэрэгцээ шаардлага байгаа. Тэгээ энэ бүгдийн төлөө бас манай христ итгэгч итгэлийн ахын тус та бүхэн маань бас туслаад дэмжиж залбирч өгнө гэж бас хүсэж байна. Бид нар цаашдаа сургуулаа бас өөр бусад Монгол сүм цуглаанууд бүрэн дүүрээр таниулах энэ ажлыг бас бид нэ зохион байгуулж хийж байгаа. Тэгээ энэ хүү ажлынхаа хүрээнд Монгол сүм цуглааны пасторудад зориулсан сургалт хөтөлбөрүүдийг талан танилцуулгуудыг бид нэ зохион байгуулах мөн сүм цуглаан дээр төсвийн бүлгийн хөтлөгч нарыг бид нэ цаашдаа одоо чадваржуулах бүлгүүдийг амжилттай сайн одоо хөтлж хэрэгжүүлсэн цуглаан дээр одоо авч явах одоо хөтлөгч нарыг бид нэ илүү их чадваржуулах сургалт семинаруудыг бид нэ бас шинээр бэлтгэж байна. Мөн одоо манай сургуулийн бас нэг хэрэгцээ шаардлага гэх юм бол өнгөрсөн 18 жилийн хугацаанд теологийн өргөтгсөн сургууль маань төрөөсийн байранд одоо байрлаж өөртөө үйл ажиллагаа явуулж ирсэн байгаа. Тэгээд теологийн өргөтгсөн сургуулийн жилийн төсвийн ихэнх хэсэг нь бас төрөөсд явдаг. Тэгээд бид нар 2009 оноос одоо өөрийн гэсэн офисын байртай болохоор одоо залбирч бас мөнгө санхүү бүрдүүлэх ажлыг одоо бид зохион байгуулж явж байна. Тэгээд цаашдаа бид нар өөрийн гэсэн байртай болсноороо Монголын теологийн өргөтгсөн сургууль Монгол сүм цуглаанд доктортой үйл ажиллагаа явуулах бас гол үндэс болж өгөх ёстой байгаа. Тэгээд бас сэтгэж ахын тустай бүхнээсээ хүсгэд бас энэ ажлын төлөө залбирч бас өөрийнхөө сэтгэлийн өргөл хандвыг бас бидэнд өргөж туслан уу хэмээн бид та бүгдээсээ бас хүсэж байна. Өнөөдөр Монголын теологийн өргөтгсөн сургууль Монгол чуулганттайгаа хамтарч тэдний хэрэгцээ шаардлал бүрэн дүрэн нийцүүлэн үйлчилж хамтын үйлчлэлийг бий болгож иж үнэхээр энэ хүү зорилт хараагаад 20-арт хөрхийг бид бас зорж биелүүлэхийг бид нар бас хүсэж байна. Тиймээс үнэхээр бүгд нэг хамтын үйлчлэлийг бий болгоё. Өнөөдөр биевийнхээ эрсдэл шаардлагыг харж, өнөөдөр хүнд ямар боломж байна гэдгээ мэдэж биевиндээ туслаж дэмжий. Үнэхээр Монголын теологийн өргөсөн сурвал Монгол чуулганд үнэхээр бүрэн дүүрээр үйлчлэх хүсэл тэмүүлэл байна.